За, би нэг иймэрхүү боллоо. Тэгээд хэдүүлээ ороод үзэцгээе. Ингээ Улаан чулуутай хамгийн цэг рүү ороод ирлээ. Оо, бурзаач. Гол нь хөдөлгөөн хэрэгтэй гэж бодоод гарч байгаа. Тэгэл явж. Ангорж ирээд. Тий. Ангорж ирж байгаа бол нэлээ хэцүү дээ. Энэ эндээ сурна доо. Ажил хийя, пизда, үнэхээр лалрууд нь мөнгө өгөхгүй хулийлаад. Ажил сонирхолгүй болгож байгаа хүүхдийг, залуучуудыг. Хамт үлэхэд амар байж. Нэг л амьддаг хүн. Ойлгов. Сайн бодоор мэнд. Ахиад бол ийм юу байхгүй, чамд ингээ хэлээд өгөх нэг ч гарахгүй. Аа, юм байвал аа миний найз, миний анд гэж маа юм уу пизданууд тийм байдаг байхгүй. Автобусны мөнгө. Мянга. За, яг вэ, яг вэ. За. Дамжиж бариуд бас. Хаана гэх вэ? Тэгээ Монгол хүний сайхан чанар одоо үнэхээр агуу юм аа л гэж одоо хэлэх байна да.